За, юу яцхан борч да. Өнөөдрийн бичлэгээр, өнөөдрийн хайрцаг тээвэрлэлтийн бичлэгээр болонгууд Ruby Hunt гэдэг нэртэй хайрцаг задлах гэж байна. Тэгэд энэ болонгууд зөвхөн Ruby ундаг хайрцаг. Гэхдээ нөгөө premium farm хайрцаг буюу 90 хэдэн хувьд нь хог унаа нэг унахтаа тэр Ruby ундаг хайрцаг гэсэн. Тэг үнэ нь болонгууд 14.5 доллар юм байна. Дотор нь юугаатай танилцъя. 100 задлаа. Battle хийгээ тэр ашигтай байна. Тэр алдагдaltaй үзье. Бичлэг дээр like дараарай. За. Ruby Hunt 14.5 доллартай. Е е е. Тэгэхээр энэ juice яригдж байгаа байхгүй юу? Karambit Ruby, Skeleton Ruby, Bayonet Ruby, тэгээ Butterfly M9 байхгүй байна. Тэгээд Gat байхгүй байна. Бусдаар бол тэгээ ер нь бол бүхэл Ruby байх шиг байна. Тэгээд ер нь бол Ruby унах шанс нь бол нийлээд 2% мөвл юм шүү дээ. 2% үрх юм уу да. Тэгээд ийм болохоор Joker 8 руу. Яагаад ч юм 14.5 долларын хайрцагны Joker mode нь ийм тэнэг үнэтэй байгаа зөө. Тэгээ энэ Joker mode-н дээр хэдүүлээ бараг алуулах бах. Хэдүүлээ эхлээд battle матл явчаад хамгийн сүүлд нь Joker mode-оор задан. За, бүх юм алдчих магадгүй гэж боддог болохоор. Алдсан үгүй харцгаа. Аа, амар тэнэг юм их чинь. Тэгээ 100 талаад бол бид нар бол 14 1450 хэрэгтэй. Тэгээ 1% шанс байгаа юм чинь ер нь ямар нэгэн байдлаар нэг Ruby унгаачих бах. 100 задлж байгаа юм чинь те. За, go. Төөж миний халаас нь мөн байна. Халаас нь юм байгаагүй байна. Come on, give me Royal. Одоо энэ Royal төсөн штэ. Come on. Royal. Royal. 50 задлсан. 120 доллар алдсан байна. Одоо дахиад нэг Royal унгаана гэж би итгэж байна. Би итгэдэг. Өөр Ruby байж болохгүй юу? Аа, хүн шиг Ruby. А, хүн шиг ч штэ. Яг юм тэ Ruby шиг Ruby 1200 доллар алдчихлаа. Хэдийг алдсан. За, editor ингээ нүүрэн дээр пүк гэ гаргаад ирсэн. Пүк. Аа, шастай. А, giveaway юм хийх байсан штэ. Ямар ч ихтэй батч хэдүүлээ. Дараа нь giveaway юм байна. Giveaway дөрөв нэлээд олон skin байгаа шүү. Тэгээ би сүүлд ихэд нэг karambit хийсэн байгаа. За, энгийн дээр нэнийг бааталтан заяа. Энэ чинээс 10-ыг аваад 2 эсрэг 2 бүү үзээд Nitro. Бати айлд баш. Би Бати гэдэг ботон жоох итгэдэг бодоод байгаа. Тэгээ жоохон найзалчмаар санагдаад байгаа шүү. Энэ Бати ер нь давгүй бот санагдаад байгаа. Ягаад ч юм тэгээд нэг жоохон жоохноор аваалах шиг байна. Ер нь бол эн чинь юу ч авахгүй байж магадгүй. Тэгээ нэг авчих нэлээ авах байх. Одоо ингээд 145-аар баталтаад яг үндэ тэгээд Royal унгаахгүй бол тэгээд юм хог авна гэсэн үг. Yes, архич болсон гэсэн. Тэгээ Байтига дуудаа харчих зөө. Одоо харчих. Манай Байти бит хоёр бол бүр зүгээр те. Күүклэн. Тэр бол Күүк City аа зүгээр ингээд те 5 одтой 5 одтой биш ээ. Мишелийн 3 одтой рестораны тогооч шиг шаан зөө. Одоо харч. Аа, тийм амар амар тэн хиймээрээ шүү. Яг хөө мэн өө. Яг хөө Хошин угаал чи шалаа да. Гэтэ. Гэтэ бас те бас гоё шалаа штэ. Болж байгаа байхгүй. За, одоо энийг нь бас одоо зээл авч чаа заяа. Хамгийн сүүлд нь ингээ хамгийн өндөр эрсдэлтэй юм хийх гэдэг байгаа байхгүй. Ингээд 8-ыг аваад 90% зээл аваад 10% буюу 1450 доллараар баталтаад, гэхдээ ялах юм бол бас ялсан юмныхаа 10%-ыг л авна. Жорго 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 халив миний өгшөн жорго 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 оо, дахиад жорго, дахиад. Йоо, ямар бэлгшээлтэй юм бэ? Зүг шууд дахиж идэх үү? Би жорго хамтаага үзэж идэх үү? Дахиад. Cooked чи. Оо, энэ fast mode гэсэн юм байсан юм. Йоо, normal нь юм удаа юм уу? Come on. Нэг амар авчидах уу? Ах вэ. I didn't lose. I won. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүрэхэд тусалсан Кезагт баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За, одоо яг эцсийн climax 13 байх болно энэ бол. За, одоо тэ ямар зорилготой вэ гэвэл байгаа сте. Karambit Ruby унтал нь дар. Унахгүй бол бүх юмаа алдаад дуусна. Маш ойлгомжтой. Зүгээр ийм л тэрийг shit хийх чинь. Okay. Яа. Fast mode дээр л. Ямар амархан 1800 доллар алдчихва. Яа, жинчэнэ зогсчооч. Аа, яа, okay. Ингээд нэг хоёр эргүүлэлтийн амиа бариад. Come on. Ой, яаж энэ дээр мээрээс юм уу авч болтохгүй юу? Энэ доороос нарай их унаад байгаа юм санагдахгүй санагдах юм. Өгчээж авдаг руу. Өгчээж авдаг руу. Тэ, өгчээж авдаг руу. This is the one. Come on. Yes! Yes! Ямар ч зэмтэй. Драма байхгүй, тэгээ зүгээр л энэ торойд ороод ирдэг шээс. Инхтэй Ruby Movie-тэй сайт шүү дээ. Би энийг татчих чадах юм уу? Манийхэн цалин өрөхгүй хаа. Манийхэн цалин яг үнд хэд байсан би санахгүй. Get honest. Манийхэн цалин өрөхгүй гинэ. Цалин өрөхгүй юм чи энийг ингээд зараад. Одоо giveaway хийх skin ажаа шүү, за. Манай 100-аас 200 долларын skin хайж байгаа байхгүй юу? 1100. Давхар амар ашиг хийгээд байгаа юм. Энэ 100-аас 200 долларын skin байна уу? Ер нь байхгүйсэн юм байна шүү дээ. За. Giveaway руу ороод create giveaway. Karambit унаасан юм, шууд 3 giveaway 1 доллар ич. 2 доллар ич дөө. Энэ удахгүй задарлаа да. 95. Энэ бол задар, өнөө шөндөө задарч юм байна дөө. За, CTS кодыг ашиглаад тэгээд хайрцаг тээвэр сайтн дээр giveaway-д оролцоорой. 20% бонус те, тэр бол ойлгомжтой л дээ. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.